сайхан үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз Алсын хараа нэвтрүүлгээ эхэлж байна. За нэвтрүүлгийг олон нийтийн телевизийн 600-гийн студиэс үзэгч та бүхэнд хүргэж байна. Алсын хараа цуврал нэвтрүүлгээр Монгол Улсын хөгжлийн урт хугацааны бодлогыг тодорхойлох шаардлага боломж гарч шийдэлтэй холбогдох асуудлыг хөндөж нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэж байгаа. За энэ удаагийн хэлэлцүүлгээр аялал жуулчлалын салбар хөгжлийн нэг гол тулгуур мөн үү гэдэг асуудлыг хөндөх болно. За хэлэлцүүлэгт оролцогчдыг танилцуулъя. За улсын хурлын гишүүн байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбат. За Монголын аялал жуулчлалын холбооны ерөнхийлөгч Гантөмөр. Монголын боловсролын их сургуулийн багш доктор судлаач Амгалан. За зам тээврийн хөгжлийн яамны ахлах мэргэжилтэн Мөнхнасан. За улсын хурлын гишүүн аялал жуулчлалын лобби бүлгийн тэргүүн Тэмүүлэн. За академич доктор Дорж. За Монголын зочид буудлуудын холбооны тэргүүн Мөнхбат нар оролцож байна. За ингээд төлөөллүүдийн байр суурийг сонсъё. Ер нь манай улсын аялал жуулчлалын салбар эдийн засагт бодиттой нөлөө үзүүлэх боломж бий гэж үздэггүй. За цаашдаа хөгжлийн урт хугацааны бодлогын нэг гол чиглэл салбар болгож тодорхойлох шаардлагатай гэж үзэж байна уу? За сайд эсгэлээ. За Монгол Улсын эдийн засгийг солонгоруулах ёстой гэдэг бодлого Монгол Улсын үеийн засгийн газар улсын хурлд байсан. Тэгээд энэ чиглэлийн нэг нь бол сүүлийн төлхөө яриад байгаа бол аялал жуулчлалын салбараас бид орлого олох боломж бидэнд байна. Дээрээс нь энд аялал жуулчлалын салбарт ажлын байр бий болох боломж байна гэж үзэж олон ажлууд хийгээд явж байгаа. Тэгээд энэний дагуу бол бид аялал жуулчлалын салбарт одоогоор 3.0 дотоодын нийт бүтээгдэхүүний 3.8%-ийн салбараас олж байгаа. Цаашд энэ тоог бол 10%, 20% хүрэх боломж бол бидэнд байгаа. Аялал жуулчлал бол байгаль дээлтэй нэгдүгээрт салбар гэж үзэж байгаа. Дээр нь бүс нутгийн хөгжлийг бий болгоход бүс нутгийн нутгийн ард иргэдэг ажилдаа орлоготой болгоход хамгийн тулгуур. Энэ утгаараа бид нарт байгаль түшиглсэн соёлын аялал жуулчлал дээр ингээд төлхөө анхаарал явж байна. Цаашдаа энэ маань өргөжнө гэж үзэж байгаа. Ер нь аялал жуулчлалыг тодорхой бүс нутгийн хүрээнд хөгжүүлэх чиглэл баримталж байна уу? Аль эсвэл нийтлэг байдлаар бас салбараа хөгжүүлэх бодит болцоо бий юу? За нэгдсэн байдлаар бидэнд эхний ээлжинд бүсүүдэд хуваацсан байгаа. Баруун бүс байгалийн аялал жуулчлал, зүүн бүс түүхэн аялал жуулчлалын бүсгээд бид нар цэцэн ханган аялал жуулчлал, байгаль тулгуурсан говийн бүсүүдээр ингээд чиглүүлээд явж байна. За энэтэй уялдуулаад энэ чиглэлүүд салбаруудад энэ аяллаа маршрут дагуу хийгдэх хөрөнгө оруулалт нь илүү тодорхой болж өгөн. Дээр нь энд хөрөнгө оруулах гэж байгаа хүмүүс итгэлтэй болж гисэн. За энэ бүс нутагт ийм хөрөнгө оруулалтыг олон улсын төсөл, мөн засгийн газар улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх юм байна. Тэгэх юм бол бид нар ийм ажлуудаа эхлүүлж явах ёстой маань, боломжтой байна гэдэг ийм боломжийг олгож байгаа. За Гантөмөр ерөнхийлөгч. Ер нь давхцуулгүй хэлэхэд бол Монгол орны өнөөдрийн өөрийнх нь байгаль соёлын нөөц боломж хүн ам дээр тулгуурлаад хөгжих ёстой хөгжлийн хамгийн гол салбаруудын нэг нь аялал жуулчлал гэдэгтээ бараг ихэнх хүмүүс санал нэг байгаа. Гэхдээ эдийн засгийн хувьд нь авч үзэх юм бол аялал жуулчлалыг бол эдийн засаг, нийгэм, соёл, байгаль орчных нь эерэг үр өгөөжийг гаргах тийм нэгдмэл бодлого бол өгүүлэгдэж байгаа. Өөрөөр хэлбэл дан ганцхан нэг эдийн засаг гэдэг агуулгаасаа биш. Юуны төрөнд юу гэхээр Монголын өөрийнх нь нийт улс орны хөгжлийн өрсөлдөх чадварыг хангах түшиг багна нь аялал жуулчлалын салбар өөрөө байх ёстой гэж үздэг. Энэ утгаараа Австрали, Канада, Чили гэх мэт уул уурхайн баялагийг аялал жуулчлалтаа хослуулан хөгжүүлж байгаа улс орнуудтай Монголын бодлогууд бол өрсөлдөх, бодлого нь өөрөө өрсөлдөх. Хоёрдугаарт бол манай өрхийн үйлдвэрлэл нэг хүн амд сая сайд хэлсэн нийтдээ 4 орчим дотоодын нэмэлт бүтээгдэхүүнийг олгож байгаа гэж байгаа бол яг өрх жижиг дунд үйлдвэр ялангуяа малчны өөрийнх нь олох орлогын хэмжээг нэмэгдүүлэх тийм бүтцийг бас анхаарах зүйлүүд байна. Гуравдугаарт Монгол улс өөрөө дэлхийн соёлт гэхүү суурин иргэншилт улсын хөгжил рүү явж байгаа тохиолдолд аттракцион гэж ярьдаг барьж байгуулах янз бүрийн зүйлүүдийг өөртөө хадгалж хөгжүүлэх, аялал жуулчлалаар дамжуулж хот байгуулалт, аялал жуулчлалаар дамжуулж шинэ соёлын үйл ажиллагааг хөгжүүлэх, майдар хот өөр хинтэрүү гэсэн ийм чиглэлүүдийг яаж явуулах вэ гэсэн энэ бодлогууд бол өөрөө тусдаа гарч ирэх ёстой гэж харж байгаа. За Амгалан доктор. Бид нар бол яг ямар бодлого барих ёстой вэ гэхээр аялал жуулчлалыг бол мэдээж
эдийн засгийн тэргүүлэх салбаруудын нэг болгоно гэж байгаагаатай адилхан ер нь бол аялал жуулчлал гэдэг бол нэгдүгürt бол нутгийн иргэдийн орлогыг нэмэгдүүлэх гол хүчин зүйл үзүүлэлт байх ёстой гэдэг энэ хандлага. Өөрөөр хэлбэл бид нэр эдийн засгийн талаас харах юм бол иргэн нь орлоготой, иргэн нь өөрөө одоо баян чинээлэг байх тусмал улс орны эдийн засгийн хөгжлийн тухай ярих асуудал шүү дээ. Тэгэхээр яг энэ тал руугаа бол хандах ёстой юм болов. Ер нь олон улсын аялал жуулчлалын хөгжлөөс хараад хахад юм аа. Аялал жуулчлалын эрчимтэй хөгжсөн бүс нутаг нь өөрөө тухайн бусад бүс нутгуудаас харьцангуй хүн амынх нь орлого нь өндөр байх юм төвшин анзаардаг байхгүй. Тэгэхээр бид нар бол одоо яг энэ хийж байгаа аялал жуулчлалын бодлогын төвшин бол тэр зүгрүүл хандж байгаа гэж үзэж байна. За тэмүүлэн шүү. За тэгэхээр яг бас Монголын төрийн зүгээс сүүлийн одоо 10-20 жилийн хугацаанд ярьсан гол зүйл маань бол эдийн засгийнхаа бүтцийг бас төрөлжүүлэх, солонгоруулах. За дээрээс нь мөн одоо аялал жуулчлалыг хөгжүүлж давхар бол иргэдийн амжиргааг дэвшлүүлэх бодлого бол бас явж ирж байна. За гэхдээ бидний хувьд бол бас энэ дээр бол ер нь бол цаашдаа Монгол Улсын энэ аялал жуулчлалын салбар бол Монгол Улсын эдийн засгийн гол тулгуур салбарын нэг боломжтой гэвэл ер нь бол дэлхийн чиг хандлага бол өөрөө ийшээ байгаа. Тэгэхээр бид нар зөвхөн нэг тоо үзүүлэлтийг авч үзэхэд 2002 оноос буюу сая сүүлийн 15-6 жилийн дотор дэлхийн нийт жуулчдын тоо бол 2 дахин нэмэгдэж байгаа үзүүлэлт гарч ирж байгаа. Дэлхий дээр нийт одоо хүн амын маань 6.1 нь буюу 1.3 тэрбум хүн болвол жилдээ заавалчгүй гадаадад аялал жуулчлалаар явдаг, аялдаг, жуулчилдаг улсын ийм нөхцөл байдал бол гарч ирж байгаа. Тэгэхээр бид нар бол дэлхийн энэ эдийн засгийн том боломж болцоог өөрсдийнхөө эдийн засгад одоо суулгаж явах, өөрсдөө бол одоо жуулчдыг татах, энэ салбарыг хөгжүүлэх бодит боломж болцол бол байна гэж харагдаж байгаа. Тэгэхээр бол би бол цаашдаа харж байгаа нь ер нь өнөөдрийн байгаа энэ 3% гэдэг юм уу, 2% гэдэг юм уу, дотоодын нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн энэ асуудлыг бол ер нь цаашид доотлол нь 20-30% хүрэх боломж болцол бол бидэрт байна. Энэ дээр бол бид нар цаашид ер нь зүгээр аялал жуулчлалын салбар дээр зөв бодлогыг авч явах хэрэгтэй. Энэ дээр бол тогтвортой аялал жуулчлалын бодлого бол бидэрт хамгийн чухал байна гэж харж байгаа. Зөвхөн одоо сая манай аялал жуулчлалын холбоо ассоциацаас ярьж байгаас бас нэмж хэлэхэд ер нь зөвхөн эдийн засгийн тэр одоо эрхшгийг хангахаас илүүтэй давхар бол бидний байгаль орчноо хамгаалах энэ бодлогыг бол давхар энтэйгээ уялдуулж явуулах, экотуризмыг хөгжүүлэх бодит боломж болцол бол бидэрт байна гэж бол харагдаж байна. Тэгэхээр энэ дээр бол бас манай төр засгийн зүгээс за цаашид бид нар их хурлын зүгээс ч гэсэн одоо хууль тогтоомж бодлогын хүрээнд бол энийг анхаарч зайлшгүй хийх бол шаардлага байгаа л гэж харж байгаа. За дорж огтоймч. За Монголын эдийн засгийн бүтцэд бол аялал жуулчлал бол тодорхой байр суурийг бол эзэлдэг. Одоогийн байдлаар аваад үзэх юм бол дотоодын нийт бүтээгдэхүүний зөвхөн экспортын талаас нь 3.1 буюу 330 сая Америк доллар. Аялал жуулчлал гэдэг бол зөвхөн ганц салбар биш. Энд бол зам тээвэр, соёл гэх мэтлэн маш олон салбарууд ордог учраас бол энэ бүгдийг багццлаад аваад үзэх юм бол нийтдээ 11.4% дотоодын нийт бүтээгдэхүүний. Үүнийг одоо Америк доллараар шилжүүлээд аваад үзэх юм бол 1.2 тэрбум Америк долларыг хэмжээнд өнөөгийн байдлаар бол аялал жуулчлал бол явагдаж байгаа. Ажилчдын үед аваад үзэх юм бол энэ салбарт бол 34 мянган хүн ажиллаж байна. Энд одоо нийлүүлэлт хийж байгаа олон салбарууд байгаа. Энэ бүгдийг оролцуулаад аваад үзэх юм бол 87,500. Ингээд аваад үзэх юм бол яг л одоогийн байдлаар манай эдийн засгийн одоо тэргүүлэх салбар болох юм бүрэн боломжтой гэсэн ийм тооцоонууд бол харагдаж байгаа. Гэхдээ энд бол яадгүй гэвэл аялал жуулчлал гэдэг чинь бас их сонин ийм одоо эдийн засгийн бүтэц. Нэг талаас аваад үзвэл юу байна гэвэл энэ аялал жуулчлалыг бүтээгдэхүүн гэж байдаг. Энэ юу байна гэвэл одоо аялаад очих зам тээвэр, тэнд очиод одоо байрлал хорон байр, зочид уудал, хооллох, одоо ресторан гэх жишээтэй. Энэ бол аялал жуулчлалын бүтээгдэхүүн. Нөгөө талаас яах ёстой гэвэл тэнд одоо хүнийг татж байгаа газар байгаль сайхан одоо байгалийн үсрэнд газар байдаг юм уу? Түүх соёлын газрууд байдаг юм уу? Тэгэхээр энэ хоёр бол хоорондоо зүй зохистой холбогдож байж энэ бүгд бусад оролцоод аялал жуулчлалын системийг бий болгож байгаа. Тэгэхээр бид бол зөвхөн ганц талаас юм биш. Бүхэл бүтэн системд авч судлахгүй болдгоо. Ер нь одоо Монголд зорчих гадаадын жуулчдын тоог 2020 он гэхэд 1 саяд хүргэх зорилт доктортой хөгжлийн үзэл баримталд тусгагдсан байгаа. За энэ зорилтыг хангах нөөц боломж байна уу? Аль эсвэл одоо жуулчдын тоонд илүү анхаарах биш, одоо жуулчдынхаа тоог доктортой барих гэдэг юм уу? Жуулчдын чанар гэдэг бусад үзүүлэлтүүд илүү чухал уу? За сайд эх онд бид нэр хөгжлийн хөндийн
олон улсын нисэх буудал маань ашиглалтанд орохоор одоогийн бидний хүлээж авах хүчин чадал 3 дахин нэмэгдэнэ гэж байгаа нэгдүгээр. За хоёрдугаарт энэ салбарт байгаа нийт ор хоногийн тоог бид нэмэгдүүлэх ёстой. Гэтэл сүүлийн жилүүдэд биднэрт хийгдсэн одоо төрөөс урт хугацааны тогтвортой хөгжлийг хангах үүднээс зарцуулах ёстой мөнгөнд үнэхээр чамлалттай байна. Гисэн хэдий ч одоо өнгөрсөн жилээс одоо байгаль орчин аялал жуулчлалын яам одоо аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа явуулж байгаа нэг дор 100-аас дээш хүн хүлээж авах хүчин чадалтай аж ахуй нэгжүүд дээр бас зээлийн үгийн татаас бий болгож одоо ногоон зээлийн бүтээгдэхүүн гаргасан. Цаашдаа энэ ногоон зээл маань ингээд аялал жуулчлалын салбарт үргэлжилнэ. За тооноос илүү чанар төрөхийн тулд бид нар үйлчлэгийнхээ чанарыг сайжруулах хэрэгтэй байгаа. Аялал жуулчлалын салбар маань нэг олон хүний оролцоотой, олон хүн хамардаг учраас ингэж нэгдсэн бодлогоор одоо нэгтгэгдээд явхад одоо төрийн бус байгууллагууд маань нэгдүгээр хоорондоо ойлголцоод одоо ингээд бид хамтраа жил гаруй ажиллаж байна. За мөн одоо тур оператор компаниудаа бас нэгтгэх гэж байна. Энэний үр дүнд юу гэхээр хүний хүлээд байгаа чанартай жуулчин авахд үзүүлдэг бидний үйлчлэгээний чанар сайжрах хэрэгтэй. За нөгөө талаар аялал жуулчлалыг дагаад бидэнд байгаа нөхцөл байдал юу вэ? Үнэхээр бид жилийн 4 өдрийн аялал жуулчлалыг л хурдан босгох хэрэгтэй байгаа. Энэ дээр бүгд хамтарч тасралтгүй ажиллах хэрэгтэй. Яг гэвэл бид нар нэг дулааны улирлын нэг 4 сарын хооронд аялал жуулчлалынхаа нийт бараг 80 гаруй хувь авчдаг. Тэрнээс дараа нь бусад одоо бид нар дахиад 3-2 хугацаанд нь бид нар тэр хүмүүсийн хийсэн хөрөнгө оруулсан буудал үйл хөдлөл хөрөнгүүдийн ашиглалт маань эдийн засгад өгөөж муутай. Энэний хүрээнд бид нар цаашдаа бол визгүй орнууд дээр нь хил орчмын аялал жуулчлалыг бид үнэхээр хөгжүүлэхээс өөр арга байхгүй. Энэ дээр бид санаа нийлээд бодлогоо нэгтээд явах хэрэгтэй. Цаашдаа аялал жуулчлалын салбарт үйл ажиллагаа эрхлэгч болгон тусгай зөвшөөрөлтөй болно. Энэ бол хүн суртал биш ээ. Энэ бол бүртгэлжүүлэлт юм аа. Аялал жуулчлалын тур оператор компаниудаар Монголын жуулчдыг бүртгэж авч ирдэг болмоор хариуцлагч маань. Тэгэхгүй бол өнөөдөр бид бүгдээрээ ярьдаг. Одоо бага орлоготой жуулчдад ирээд байгаль бохирдуулаад үндсэн одоо кампууд дээр нь ачаалал үүсгээд ордгоо хашааны гадна майхан татаад байрлаад ийм сул тал байна. Энийг чадварчуулъя гэхэд бол бид нар одоо сургалтын сайжруулалтыг сая хэллээ. Дээр нь бүртгэлжүүллээ. Визэн дээр нь хөнгөлт үзүүлнэ. Визэн дээр нь одоо техник технологи ашиглаад хил дээр виз авах энэ боломжийг одоо гадаад хэргийн хамтаагаар ярьж байна. Зам үнэтэй уялдуулаад цаашид бас Монголд аялал жуулчлалыг хөгжүүлэх үүднээс бүс нутгийн арга хэмжээнүүдийг хийхээр одоо төлөвлөө зарим нь дэмжиж явж байна. За мөн одоо олон жил яригдсан тэр морин бооцоо дуралдааны хуулиа батлуулах хэрэгтэй. За казино гэдэг байгаа ингээд тодорхой юм аа олон жил бид ярьж цаг алдах биш. Ямар нэг байдлаар өөрчлөлтүүд хийгээд тэр өөрчлөлтийг шат шатандаа засаад явдаг юм руу бид орох хэрэгтэй байна. За мөн бид тухайлбал дэд үтцийн хувьд бас нааштай боломж бүрдэж эхэлсэн үү? Энэ хүрээнд агаарын тээврийн салбар гэтэл одоо гадаадын зорчигчдыг зорчих хүчин чадал даацсан байна уу? Агаарын тээврийн хувьд бол бид нар өнөөдөр энэ жилд энэ онд бид нар 2 авиакомпанийг одоо аялал жуулчлал одоо нэвтрүүлсэн байгаа. Нэг нь Казахстаны Скат, нөгөө нь бүгд нар Солонгос улсын Asian Airlines. За Asian Airlines-ийн одоо он дуустал явах одоо суудлын тоогоор бид нэг 57,000 орчим суудлыг одоо шинээр бий болгож байгаа гэсэн статистик тоо байна. Одоо энэ тоонууд байна. За сүүлийн Казахстаны жуулчдын тоо нэг 30% нэмэгдсэн нь бол одоо шууд одоо тэр шинэ авиакомпани одоо нислэгтэй холбоотой гэж. Цаашид энэ агаарын тээврийг либералчлах талаар олон ажлууд хийгдэнэ. Дээр нь хөшгтийн өндөө маань ороод ирэхээр бидэнд нэмэгдэж бас 3-4 авиакомпаниуд нислэг үйлдэх юм боломжийг одоо бий болгож байгаа. За мөн орон нутгийн авиакомпаниудынхаа бас ачааллыг нэмэгдүүлэх одоо бодтайхан тул тэдэнд бас урт хугацааны санхүүжилт хэрэгтэй байгаа бид нар. Яг зөвхөн бид нар дулааны 4 сард хангалттай ажиллаад бус зүйд ажилтдаггүй байгаа бол төр засаг Монголынхоо сурчлагыг нэмэгдүүлээ. Аялал жуулчлалынхаа стандартыг сайжруулсан гэдгээ одоо хил орчмын аялал жуулчлал болон Монголын бүс нутгийн аялал жуулчлал байдаг улсуудад сурчлагыг ингээд бид бүгдээрээ завгүй ажилтгал болно гэж байгаа эрхчлэлүүдэд байна. Зааган төмөр эрхлэгч. Манай одоо бизнес эрхлэгчдийн үзэж байгаа гол концепц бол нэгдүгээр аялал жуулчлалыгаа бид нэр тодорхой газар орнууд яг аялал жуулчлалаас хамааралт болохоос өөр аргагүй болж эхэлж байна Монголд. Жишээлбэл тэрэлжч гэдэг юм уу, эсвэл сайн шандын орчим, одоо хамрын хэд дотоодын аялал дээр эсвэл хар хорин гэдэг ч юм уу, эсвэл хөвсгөлийн баруун ураг гэдэг бүхэл өөрсдийнх нь тэнд амьдарч байгаа орон нутгийн иргэд болон хүмүүсүүдийн үйл ажиллагаа аялал жуулчлалаас орлогожж ажлын байр бий болж байгаа энэ хэсэгт байж байна. Эднэрт бид нар бол шал өөр бодлогоодыг явуулах шаардлагатай байгаа. Тэнд үнэн хэрэг дээр бол олон
бизнесийн өрсөлдөөн дээр тулгуурлагдсан. Төр бол шаардлага тавьчихна шүү дээ. Байгаль орчны хувьд ийм байна. Тэгээд дэд бүтцээ тавьчихна. Би зүгээр бизнес талаас нь ярьж байгаа. За гэтэл Монгол улс өөрөө дэлхий дээр маш үнцэнтэй байгаа зарим газрууд байна. Жишээлбэл бид нар одоо 7 хоногийн загсны одоо fly fishing гэж ярьдаг, бариад тавьдаг, тул дээр аваад тавьдаг энэ аялал гэхэд хамгийн өндөр түвшний люкс зэрэглэлийн аялалд ордог аяллууд баггүй. Тэгэхээр ийм үнэтэй цэнтэй аяллуудаа хаана яаж хийх юм, тэрний хамгаалтуудыг хааж гаргаж өгөх вэ гэдэг ийм зүйл байна. Цаашлбал би 1 сая гэдэг жуулчныхаа сайдын хэлсэн дээр 1 сая гэдэг жуулчин бол альва хөгжлийн бодлогыг тодорхойлох нэг шалгуур тоон үзүүлэлт. Гэхдээ бид нар бол нөгөө талдаа юу давхар харж ах хэрэгтэй вөхөр үндэсний компаниудын чадварыг бид нар одоо Монголын үндэсний компаниуд нийтдээ 10% маажин дээр л ажиллаж байна. Улам бүр энэ лөө гадны компаниуд шууд Монголыг зардаг болоод улмаар жишээлбэл Монголын аяллаа Азад аяллаа зарагдж байгаа нийт аяллаа тооны дийлэнх нь бурайд руу задарчаад байдаг. Гэтэл бид нар тэндээс авж байгаа зүйлийг Монголдо ашигтайгаа байх эдийн засгийн моделийг хийж чадахгүй бол энэ бас их төвөгтэй. Тэгэхээр үндэсний компанийн аялал жуулчлалаар боожуулах тэр зах зээлийн болон бүтээгдэхүүний бодлогуудыг явуулах шаардлага байна. За дэлхийд дээр би 3 жишээ хэлэхэд жишээлбэл Бутан бид нар бүгдээрээ мэдж байгаа. Төрөөс нь хамгийн бага нь нэг өдрийн аялал ийм байх ёстой шүү гэдэг үнийг нь зааж өгдөг бодлого байна. Исланд жишээлх юм бол нэг Исландын орон нутгийн иргэд ирэхэд тэнд нэг өдөрт нэг жуулчинд зарах орлогын түвшин гэдэг зүйлийг тодорхойлж өгдөг. Энийн цаана юу гэдэг вэ гэвэл хөгжлийн идеологи, философи явж идэг. Жишээлбэл Тайланд бол хүртээмжтэй эдийн засгийн философи гэдгээ зарлаа. Өөрөөр хэлбэл нэг жуулчнаас орох мөнгө задарч байх ёстой гэдэг зүйлүүдийг олон чиглэлд задарч явах ёстой гэдэг зүйл. Бутан бол үндэсний аз жаргалын индекс гэдэг зөвхөн аялал жуулчлалаас иржсэн зүйл хэрвээ байгаль орчин бусад зүйлээ төвөөгд ах юм бол энэ ямар хэрэгтэй бэ гэдэг аз жаргалын индекс юм. Өөр улс орнууд өөрийн бодлого байгаа учраас манай Монгол улсын хувьд аялал жуулчлалыг хөгжүүлэх хөгжлийн эдийн засгийн цаад философи нь юу ах вэ? Ямар бүс нутгууд дээр дид ямар хөтөлбөрүүд явагдах уу гэдэг нь маш тодорхой байх хэрэгтэй. Ийм тодорхой зүйл дээр бизнесийнхэн тодорхой бизнес хийж чадна. За тэгэхээр ер нь бол тооны хувьд асуудал байгаа. Бид нэр яг юуны төлөө вэ гэдэг 1 сая жуулчин гэдэг асуудал тийм. Гэхдээ түрүүний яг хэлж байгаа шиг бид нэр энэ 1 сая жуулчин гэдэг бол хөгжлийн бодлого төлөвлөлтийн нэг эрхэм зорилгыг тавьчихад байна. Гэтэл үүний цааталд жуулчин хэн авчирдаг вэ гэхээр хувийн хвшил байхгүй тур оператор байгуул. Тэгэхээр яг одоогийн байдлаар бол 700 орчим тур оператор байдаг. Тэд нар жилд дунджаар нэг тур оператор хичнээн жуулчин авч үйлчилж байна гэдэг тоог нь гаргаад үзэх юм бол эрсдэс ялгаатай. Гэхдээ юу гэдэг нэг жилд 100 мянган жуулчин хүлээж авдаг тур оператор өнөөдөр манай Монгол байна уу гэхэл байхгүй. Тэгэхээр энэ зүйлүүдээс бид нар харах хэрэгтэй. Дараагийн нэг зүйл нь бол бидний зах зээлээ харах хэрэгтэй. Монголыг зорж ирэх сонирхол бүхий аялал жуулчлалын маань үндсэн зорилт зах зээл хаана байна вэ гэдгийг бид нар сайн харах хэрэгтэй. Тэгэхээр Европ гэдэг бол бидний хувьд бол магадгүй зөвхөн миний хувьд бидний хувьд бол стратегийн зах зээл байна. Тэнд бол алсын хараанд бодлоготой тийм. Төрөний саяны гантөмрөө хэлдгээр яг үнэхээр тэр сонгодог классик аяллуудыг хийхэд бэлэн байгаа зах зээл. Гэтэл бидний хөрш орны зах зээл шинэ одоо хамгийн одоо шинэ хүсэмжит зах зээлүүд болж эхэлж байна шүү дээ. Японочууд зөвхөн хятад жуулчдад зориулсан бүтээгдэхүүний брэндүүдээ гаргаж яддаг ч юм уу тийм. Тэгэхээр бид нэр зөв зах зээлээ хараад зөв зах зээл дээр ажиллах юм бол бид нэр төрөний хэлээд байгаа тоо бол их чухал тоо биш. Хамгийн гол нь энэ тоог бий болгож нөгөө зөөж авчирч гэж байгаа тэр тур операторууд маань хэрэг чадвартай байна уу гэдэг асуудал бол. Хамгийн чухал. За мөнгө ирсэн. Өнгөрсөн хугацаанд бол зам тээврийн салбар бол нийгмийн эрэлт хэрэгцээг хангасан дэд бүтцийн салбаруудыг бий болгох, дэд бүтцийн сүлжээг бий болгох чиглэлээр гол анхаарлаа хандуулж ирсэн. Одоо урт хугацааныхаа цаашдын бодлого дээр бол аялал жуулчлалын эрэлт хэрэгцээ Монгол улсад байна. Тэгэхээр аялал жуулчлалын гол чиглэлийн дагуу одоо зам тээврийнхаа сүлжээг өргөжүүлэх, төмөр замын сүлжээгээ өргөжүүлэх энэ бодлогыг баримтлах нь одоо зүйтэй юм аа. Дэд бүтцийн салбараа хөгжүүлэхийн хажуугаар үйлчлэгээнийхээ соёл чанар хүртээмжийг бас дээшлүүлэх хэрэгтэй. Авцам дагуу үйлчлэгээний одоо зохицолборуудыг бий болгох хэрэгтэй. Тэрийг дагсан үйлчлэгээний одоо стандартуудыг бий болгох хэрэгтэй гэд энэ чиглэлээр бол гол анхаарлаа хандуулж байна. Мөн агарын тээврийн дэд бүтцийг орон нутгийн одоо нисэх буудлуудыг олон улсын нисэх буудал болгох, тэнд олон улсын нислэгийн одоо чиглэлүүдийг хүргэхтэй хөвсгөл Сөүл, хөвсгөл Бээжин гэд зөвхөн Улаанбаатар хотод одоо энэ олон улсын нислэгүүдийг болгох биш, орон нутг руу энэ олон улсын нислэгүүдийг хүргэх энэ чиглэлээр бас анхаарах нь зүйтэй гэж урт хугацааны бодлого дээр ерөөдөө чиглэл баримталж ажиллаж байна. Мөн усан замын энэ одоо аялал жуулчлалын
зорчигч тээврийг бас хөгжүүлэх чиглэлээр бас шинэ чиглэлүүдийг бий болгох, томоохон юм гол мөрөн нуур одоо нууруудыг түшгэлсэн энэ усан замын зорчигч тээврийн аялал жуулчлалыг бас хөгжүүлэх чиглэлээр бас анхаарах нь зүйтэй юм а гэдэг одоо бодлогыг баримталж байна. Тухайлбал агаарын тээврийн салбарт зорчигчдын тасалбарын үнийг одоо бас тогтвортой байлгах гэдэг юм уу? За аялал жуулчлалын улирлын үед бууруулах гэх тодорхой зохицуултууд цаашдаа хийх шаардлага байна уу? Ерөнхийдөө бол энэ чиглэл дээр бол шаардлага байгаа. Энэ чиглэл дээр одоо Монгол Улс агаарын харилцааны 42 хилцээртэй. Тэгэхээр энэ хилцээрүүдийнхаа хүрээнд одоо агаарын тээврийн үн тарифыг бууруулах, татварын бодлого, эдийн засгийн зохицуулалтаар үн тарифыг бас бууруулах чиглэлээр нэлээд олон ажлыг бас хийх боломжтой. За мөнгө бат ерөнхийлөгч. Аялал жуулчлалын салбар маань өөрөө бол айгүй бусад олон салбарыг бол үндсэн яг тижээгч нөх юм харилцан хамааралтай ажилладаг. Зүгээр бидний үзэж байгаагаар бол нийт Монголд нэг ирээд явсан жуулчин гэх юм уу гадны зочин 13 салбарт мөнгө хийж байна гэдэг ийм тоо үзүүлэлт байгаа байхгүй. Гэхдээ яг эцээ яг тоо баримтаа ингээ харахлаараа аялал жуулчлалын яг тур оператор компаниар дамжаад ирсэн жуулчдынхаа тоог статистик дагаад орлогот нь аваад байна. За тэгвэл ингээд ирж байгаа жуулчин маань за зоч буудал бууж ин хоол идэж ин ирж ин бар цэнгэний газраар орж ин сүвнэр худалдаа авалт хийж ин гэх мэтлэнгээр банкны үйлчилгээ хүртэл ингээд аваа явж байгаа. Тэгэхээр энэ болгонд маань өөрөө маш олон хэлбрээр бол мөнгө нь болоо түгээгдэж орж байгаа нэг. Хоёрдугаарт нь гэх юм бол яг эдийн засгийн өргөж явах юм бол бид нар гадны жуулчдынхаа тоон дүнгийг авч үзээд өгдөг тий. Одоо жишээлх юм бол бид нар нэг жилд нэг 500 600 мянган жуулч ирж байна. Тэгвэл энэ дотоодын аялагч чинь очоод тэр жуулчны баазад болон хөдөө орон нутагт малчин аяллаас авж байгаа үйлчилгээ тэрний орлогын үр дүнгийг нийлүүлээд тооцох юм бол энэ салбар маань өөрөө ямар ч гадны хөрөнгө оруулагч ямар бизнесменийн хөрөнгө оруулалтыг татах сонирхлыг татах тийм хэмжээнд байгаа. За маад ингээд Монгол улсад маань жуулчид ирэх үнэхээр сонирхол байна уугүй байна. Эрэлт нь байна. Тэгвэл бидний нийлүүлэлт маань өөрөө юу юм бэ гэдэг асуудалтай бид нар анхаарах хэрэгтэй болчихно. Өнөөдөр жишээлбэл бид нар яг тур оператор компаниудын аялууд маань бид нар зөвхөн жуулчин одоо амралт зугаа цэнгэлээр явж байгаа жуулчин гэж үзэх юм уу? Нөгөө талд эргүүлээд бие даа ирж байгаа хүмүүсүүд байна. Бизнес аялал жуулчлал байна тийм үү? Одоо янз бүрийн хурал цуглаан, ивентүүд байна. Одоо энийг бол бид нар сүүлийн үед яриад байгаа майс туризм гэдэг. Одоо Асиамын чуулга уулзалт гэн тэ GCI Аспакин гэж байж байна. Сая иргэний нисхийн дарга нарын уулзалтын ингээд DJ-ийн 45 дугаар уулзалтууд гэдэг. Тэгэхээр энэ болгон чинь өөрөө биднэрт бол мөнгө оруулж байгаа. За эдийн засгийг бас ингээд солонгоруулах гэдэгтэй адилхан бид нар бас өөрсдийнхээ үзүүлж байгаа үйлчлэгээ бүтээгдэхүүнүүдийг солонгоруулах бас зайлшгүй шаардлага гарч ирээд байгаа юм. Ягаад зөвхөн бид нар зуны 3-4хан сардаа ингээд жуулчтай хүлээж аваад үйлчлэгээ үзүүлээд байгаа юм бэ. Нөгөө талаар яг Монгол улсад маань өөрөө бусад улирлууд нь жуулчин бизнес аялагчид зочин гэж ирж гэнэг үл ирж байгаа. Тэгэхээр бид нар тэр улсуудад бас тодорхой хэмжээгээр чөлөө цагийг гаргаж байгаа хагас өдрийнхэн ч юм байна уу бүтэн өдрийнхэн богино хугацааны аяллууд маань өөрөө юу байж болох вэ? Очих газрууд юу байж болох вэ? За тэгээд энэ маань за очих газар байна уу гэхлээр тэрэлж рүү явъя хөдөө ялангуяа өвлийн улиралд болохоор очих гэхлээр бааз байхгүй штэ гэдэг тийм. Тэгэхээр энд маань өөрөө бид нэр ярьж байгаа нөгөө үйлчлэгээний дэд бүтц гэдэг зүйлийг бас бид нар анхаарах хэрэгтэй болчихж байгаа. Үйлчлэгээний дэд бүтц гэдэг тэгэхээр одоо биднэрт нэг том алдаа байдаг нь юу гэхлээр нэг газар айгүй сайхан зүйл бариад үйлчлэгээ жигдрээд сайхан болж ил хажуу талаар нь ингээ баахан ингээ газрууд ингээд чанаргүй чанартай гэдэг ингээд явчихна. Тэгэхээр нөгөө хүн маань өөрийнхөө хийсэн хөрөнгө оруулалтыг хизээ нөхөж авах вэ гэдэг асуудал үүсээд за тэгвэл би ийм юмд одоо 10 жил болчих юм би яах гэж хөрөнгө оруулах юм бэ гэдэг. Тэгэхээр ялангуяа бид нэр яг ийм үйлчлэгээний дэд бүтц сая бас энэ зам тээврийн яамны хүн ярьчлаа л да. Зам дагсан дэд бүтцүүдийг гээд ингээд ярьж байна. Зам дагсан дэд бүтцүүдээр гээд ингээд үцлээр бид нэр ямар ч хүнд нэг хэрэгцээ байгаа шүү дээ. Дотоодын ч гадаадын ч уулчсан ба идэх хэрэгтэй байгаа, унтах хэрэгтэй байгаа. За дээрэс нь одоо бизнес хэрэгцээтэй байгаа. Тэгэхээр энэ асуудлуудыг бид нэр хийж өгөө тэр хүмүүсүүд хийсэн хувийн хвшил маань хөрөнгө оруулалтаа нөхөх хугацааг нь багасж өгөх тал дээр төр засаг маань өөр анхаарал өгчүүд хувийн хвшил бас энэ дээр өөртөө түрээд ороод ирэх боломжууд бас байгаа. Ингээд явах юм бол бидний яг аялал жуулчлалын бизнес чинь өөрөө тэргүүлэх салбар болоо бусад барилгынхаа салбар гэдэг ч юм уу тэр үйлчлэгээний барилгыг барихын тулд барилгын салбарын барилгын компани ажиллана. Хэмжлэнгээр ингээд бусад салбаруудад итгэх явах юм бас боломжууд бас байна. Тэгэхээр аялал жуулчлалын салбарыг манай улсад аваад үзвэл 18 онд бол 529 мянган аялагчид ирсэн гэсэн тооцоо бий. 18 онд. Энд бол Монголын одоо төвхөнд хамгийн их тоо. Энийн 31% нь бол Хятадаас 22.5% нь Оросоос 15.4% байсан байхаа
Солонгосоос 4% Японоос байна. Тэгэхээр энэ бол ягаад гэвэл манайд бол одоо тэргүүлэгчийг болох ийм хэмжээнд бол тэмүүлж байна энэ салбар. Тэгэхээр бид бол энэ салбарыг яах ёстой вэ гэвэл шинжлэх ухааны үүднээс хандах хэрэгтэй. Судалгаа. Ягаад тэр аялагчид бол аялах гэд байна вэ? Тэгэхээр бол тэнд бол сэдлийн үүсэх нь байна шүү дээ. Ягаад гэвэл тийм хангагдаагүй хэрэгцээ байна. Хангалттай хэрэгцээ гэдэг бол бид энд бол одоо нүүдлийн соёл иргэншлийн ахуйг бол үз сонирхох. Чингис хааны төрсөн газарт бол очих байдаг юм. Энэ бүтээгдэхүүн бол яах вэ гэвэл сэдлийн үүсгэж байгаа. Тэгээд энд бол хүн бүхэн оролцож чадахгүй. Ягаад гэвэл энэ эдийн засгийн үед бол өөрөө тийм боломжтой байна уу юу? Нөгөө талаас бол яах вэ гэвэл энд зүгээр шууд явчихгүй ш. Бүгд ажил хийж байгаа учраас амралтаараа байдаг юм. Гих жишээтэй энийг бол нарийн судалгаа хийсний үндсэндээр ийм реклам, сурталчилгаа бол явуулах. Нөгөө талаас юу байна гэвэл одоо шинжлэх ухааны академийн төв археологийн хүрээлэнгээс Монгол улсад бол хаана соёлын өв байна, хаана түүхийн дурсгал газрууд байна. Энэ аялал жуулчлал зориулсан тийм одоо маршрутыг гаргасан байгаа. Энийг бол бид ашиглаж чадахгүй байна. Нөгөө талаас бол энэ аялал жуулчлалын салбарыг бол жинхэнэ утгаараа зах зээлийн харилцаанд шилжүүлэх хэрэгтэй. Төрөөс бол юу хариуцах вэ? Хөвгийн хөвшлээс юу хариуцах вэ? Тэр хөвгийн хөвшлийн түншлэл яаж явагдах вэ? Ягаад гэвэл дэд үтсэн асуудал гэх юм бол төрийн одоо хөрөнгө оруулалтаар явж явах жишээтэй. Бусад асуудлууд бол хөвгийн хөрөнгө оруулалтаар. Энэ байдлаас бол яг гэвэл тэр үйл ажиллагаа аль хэр ашигтай явагдах вэ гэж. За Тэмүүлэмш. За тэгэхээр бидний яг зүгээр саяын тэр Монгол улсад ирэх жуулчдын тоог 1 саяд хүргэх гэдэг тоо бол яг 2016 онд батлагдсан Монгол Улсын доктортой хөгжлийн үзүүл баримтал дээр бол тусгацсан тоо байна. Тэгэхээр тоо бол өөрөө бол зөвхөн тухайн тэр салбарын хөгжлийг хэмжих нэг л хэмжигдэх байна. Бид нар бол тооноосоо илүүтэй тухайн тэр эдийн засгийн одоо чадамжийг харах юм уу? Тухайн тэр одоо энэ салбараас авах үр ашиг өргөөжийг харах хэрэгтэй юм уу? Хэрвээ тэр талаас нь авч үзэх юм бол дэлхийд дээр эргэлдэж байгаа одоо энэ салбарын нийт бодит орлого маань бол $1 триллион бол эргэлдэж байгаа жилдээ. Гэтэл өдөртөө тухайн тэр одоо энэ дэлхийд дээр хийж байгаа орлогын хэмжээ нь бол $3 тэрбум доллартай. Тэгэхээр бид нар бол одоо энэ салбараас 1 сая жуулчин авах тэр маань бодит эдийн засгийн өсөлтөөр $3 тэрбум долларт байх уу, $10 тэрбум доллар байх уу, $20 тэрбум доллар байх уу гэдэг асуудал. Эсвэл зөвхөн зүгээр одоо тоо тэр эдийн засгийн хэмжигдэхүүнээс гадна бидний одоо энэ аялал жуулчлалын салбарыг хөгжүүлж байгаа энэ салбарын маань мөн чанар, мөн зорилт, зорилго, агуул маань өөрөө юун дээр байх юм бэ гэдэг асуудал. Тэгэхээр бидний Монголд бол одоо бас нэг давуу талууд бол байна. Аялал жуулчлалыг хөгжүүлэх. Монголд ирсэн жуулчдын судалгааг авч үзлээ. Тэрэн дээрээс авч үзэхэд бол нийт жуулчдын маань одоо юу гэдгийг 36% нь бол Монгол улсын энэ үзэсгэлэн төгөл төр байгаль, онгон байгалыг бол үзэх гэж ирж байгаа. Дээрээс нь 30% нь бол Монголын энэ уламжилт мал аж ахуй, Монголын энэ уламжилт өв соёлыг үзэх гэж ирж байгаа. Тэгэхээр бол бид нар энэ дээрээ тулгуурласан саяын тэр аялал жуулчлалын брэнд бүтээгдэхүүнүүдийг бий болгоход төрөөс тодорхой дэмжлэгүүдийг үзүүлдэг. Энэ дээрээс тухайн тэр энэ чиглэлийн аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бодлоготойгоор дэмждэг энэ тогтолцоо бол бидэрт хэрэгтэй байна л гэсэн энэ зүйл бол харагдаж байна. Тэгэхээр мэргэжлийн байгууллагуудын бас мэдээлэлээс судалгаанаас үзвэл сүүлийн жилүүдэд зөвхөн гадаадын жуулчдын тоо нэмэгдэх төдийгүй дотоодын жуулчдын урсгал эрс нэмэгдэж байна гэж үзэж байгаа. Ийм нөхцөлд жуулчны баазуудын зочид буудлуудын гэдэг юм уу хүчин чадал, нөөц, боломж ер нь ямар төвшөнд байна. Цаашдаа зайлшгүй одоо жуулчны баазуудад үйлчилгээний чанар, стандарт талаас нь эргэж авч үзэх шин шаардлага тавих нөхцөл байдлууд бий болж байна уу? За нэгдүгээрт бид нар энэ аялал жуулчлалтай холбоотой харилцаа уялдаатай олон салбарууд хоорондоо бүртгэлж хэрэгтэй байна. Мэдээллүүдээ ил тод нээлттэй солилцдог болох хэрэгтэй. За өнөөдөр бидэнд байгаа нэг одоо алдаа өгөө дутагдлыг бид нар хамгийн одоо сүүлчийн нүүдэлчин үндэстэн болохоор юмаа төлөвлөдгөө. Тэгэл нэг жил дээр бид нар одоо хөвсглийн зам анх ороход ямар хүндрэл үүссэн тэгэнгүүт л хөвсглийн бүх одоо үйлчлэгээний салбарын муу юм шиг л ингээ хүмүүс ирж байгаа чинь очно гэдгийг хинч хилдэггүй манайхны нэг алдаа байна. Тийм учраас бид нар энийг цаашдаа цахимжуулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байгаа. Тэгээд аялал жуулчлалын одоо энэ дээр аялал жуулчлалын зориулсан аппликейшнүүд бий болгож, энэ цахим платформуудыг бий болгож, ингэж мэдээлэлээ харилцан солилцсон. Ингэж ирж байгаа эрэлтэндээ одоо бүгдээрээ байя. Бидэнд байгаа одоо 70,000 ор хоног л байгаа шүү дээ. Гэтэл бид нар 150,000 хүн ирчгээр
бидний ямар ч үйлчлэгээ сайн байсан муу харагдаад байгаа маа. Тэгэхээр энэ дээр бид эх жилүүдэд бол Монгол Улсын аялал жуулчлалын салбарт шинэ стандарт, норматив тогтоосон тэрийгэ бүгд одоо биелүүлдэг байж бид үр дүнд хүрнэ. Яагаад ингэж бидэнд ярьж байгаа вэ гэхээр өнөөдөр бид нар өөр орчинд өссөн өөр орны хүмүүст таалагдсан стандартыг нийлүүлэх гэдэг юм бол бид бүтэхгүй. Аз, Европын дунд байдаг учраас дээр нь манай орон нутгийн дотоодын аялагчдын маань стандарт яг юу үсээд байгаа. Нэг л шаардлага тавьж байгаа. Би бол одоо төрийн бүс байгууллагуудтайгаа хамтарч ихээр хүнд үйлчилж байгаа юм шиг эхлээд үйлчилдэг болчих. Нэг. Хоёрдугаарт одоо ямар ч хоол идсэн ариун цэврийн байгууламж очсныг сэжиглэхгүйгээр цэвэрхэн байдаг энэ төвшөнд очих юм. Тэгээд энэ төвшнгөө бид дээшлүүлж чадах юм бол цаашдаа хүнийхээ тогтмолжуулъя гэж түрүүн хэлээд байгаа 4 улирлын аялал жуулчлал авдаг бол. Дагингууд боловсруучны асуудал ярина. Инхээр бид нар одоо цаашдаа Монгол Улсын аялал жуулчлалын тур операторын гайд болгон 5 хэлээр ярьдаг байх хэрэгтэй. Нэгдүгээрт одоо хэл орчмын аялал жуулчлал гэдэг Оросоор ярьдаг байх хэрэгтэй. Хятадаар ярьдаг байх хэрэгтэй. За хамгийн томоохон ирж байгаа Солонгос байна, Япон байна бид нэр. Тэгээд англи хэл байна. Гэх мэтлэн бид ингэж нэг хүн ам цөөтэй учраас бид өөрсдөө чадвартай цөөн боловсон хүчинтэй байж энэ даацыг biz давж гардаг бол. Дээр нь сая ярьлаа бид нар мэдээлэл хоорондоо солилцоод ямар алдаа юунд гарваа, юунаас болж юм. Үнэхээр бидний дэд үтсээс болж юм. Үнэхээр болохгүй байна. Өнөөдөр аялал жуулчлал дээр одоо сая бид нар Японы аялал жуулчлалын үзэсгэлэнд оролцоод ирэхэд сая гаан төмрийн хэлээд улаан өдөө энэ бүс нутгийн аялал жуулчлагч хүмүүс дамжаад Монгол руу ороод ирье. Тэгсэн чинь нэг асуудал төр очиод унлаа. Улаан өдөөс Улаанбаатар руу авто замын найдвартай аюулгүй байдалтай нэгдүгээр шаардлага хангахгүй байна мó. Хоёрдугаар буруу үрэлтэй машинууд яваад одоо яг бүр жуулчдын аюулгүй байдал дээр Монгол улс баталгаа гаргаж өгөхгүй байна. Инхээр цаашид энэ дээр яг Монголын тал ямар байр суурьтай байгаа юм бэ гэсэн жишээ. Гэтэл бид олон улсын одоо үүргээр хүлээсэн хим хэмжээ мөрдөгдөх хичнээн одоо манай салбарыг биш мөртлөө одоо зам тээврийн одоо буруу зөв үрэлттэй гэж бидний ярьдгаас болоод жуулчдын аюулгүй байдлын баталгаа өгөхөд хүндрэл үүсэж байна. Хамгийн гол зүйл бол жуулчид аялан очдог газар. Тэр Монголд бол нэг хэсэг нь бол жишээлбэл хөгжлийн баруун эрэг гэхэд хажуудлынхаа хүмүүсүүдийг сонсох хэмжээний баазууд нэгтдсэн байна. Гэтэл өөр нэг тусгай хамгаалтаа нутагт очихоор бараг 10-20 км-ийн зайтай газрууд байна. Тус бүрдээ үйлчлэгээний ямар стандарт, ямар чиглэлийг барих вэ гэдэг зүйл байгаа. Би зөвхөн дэлхийд дээр ийм орон нутгийн баазаараа хамгийн хүчтэй байдаг Африкийн орнууд байна л да. Намибийн жишээлбэл жуушны баазууд нэг өдрийн $300-оос буудаггүй. Үндсэн шалтгаан тэнд гайхалтай үйлчлэгээтэй биш. Харин тэнд очиж байгаа хүмүүс өөрөө яг диваажинд байгаа юм шиг гэх юм уу? Зөвхөн заан хажууд нь хурж ирдэг тийм орчин сэтгэл зарж байгаа бизнес. Тэгэхээр тэр сэтгэлийг нь баталгаатай үйлдэл. Тэрнээс өмнө нь хашаа байгаад юм уу хог байвал бид нар $300 зарж чадахгүй. Тэгэхээр тэр бүс нутаг, тэр тусгай хамгаалалтаа нутаг, эсвэл тэр аймаг ямар төрлийн аялал жуулчлалыг хаана хөгжүүлэх гэдэг нөхөр орон зайн төлөлтийг энэ тэмүүлэлтэд нь хамт гаргаж ирж тавьмаар юм шиг байна. Тэгээд тэр нь тусдаа зах зээлийн ерөөсө 3 чиг хандлага байна. Хямд зах зээл, өрсөлдөөн дээр тулгуурладаг, маш аль болох хямдыг сонгож аялдаг. Хоёрхан тусгай зах зээл, та мороор явна, би алхна. Гурав дахь нь лагшри буюу дээд зэрэглэл. Энэ гурваас хаашаад зайлахгүй. Тэгэхээр энэ гурав аль бус нутагт хөгжих гээд энэ гурван онцлог дээрээ үйлчлэгээний стандарт тэр бааз үйлчлэгээ гэдэг нь ч өөр байна. Ер нь бид нар энэ аялал жуулчлалын салбарт техник технологийн дэвшлиг яаж хэрэгжүүлэх юм? Өвөл одоо энэ олон дэлхийд даяар гарч ирж байгаа зүйлүүдийг яаж нойлын асуудлыг, яаж зам нь халдаг асуудлуудыг хаанаас технологиудыг экспортлох юм? Хаанаас дижитал технологиудын дагуух одоо зам тээврийн асуудлуудыг шийдэх юм? Монгол улс цаашдаа дандаа програмаар явахгүй шүү дээ. Тэр энэ нэгдүгээр асуудал. За хоёрдугаар асуудал нь юу вэ гэхээр ерөөсө бусад салбаруудтай аялал жуулчлалыг тэдний давуу талыг аялал жуулчлалд яаж мөнгө болгож инновац хийж шингээх вэ гэдэг. Тэнд соёлынхан маш олон сонирхолтой креативүүдэд хийгээд байдаг, кино хийгээд байдаг, хүн амтлаг нь яваад байдаг. Эсвэл бид нар энийг яаж туризмтэй хийх юм? Өнөөдөр виртуал туризм гэж захын нэг хятад хүн нүдэндээ юм зүүгээл өөрөө байж байгаа газраасаа ёлын ам руу юм уу хонгорын элс рүү аялаад явж байгааг дижиталаар хараад ирж байна. Тэгвэл тэнд бодитоогоор явагдах зүйлийг энэтэй юугаар яаж ялгахын гэдэг шиг энэ зүйлүүдийг бусад салбаруудын онолт дамжууд яг энэ ялгааг хоолны технологийн. Заавал бид нар Япон хоолыг дуурайх албагүй. Монголын онцлогтой бол соёлынхан, дээрээс нь бэлэг дурсгал юмныхан, энэ дижитал IT-гийнхэн энийг аялал жуулчлал өөртөө хамж авчирч инновац болгож зах зээл рүү гаргах арга зам нь аялал жуулчлал. Саяны энэ
одоо 3 зах зээлийн онцлог дээр гарах вэ гэдэг зүйл байгаа. Тэгээ энтэй холбоотой зүгээр нэг менежментийн шийдэл бол бас юу байж болох вэ гэхээр бусад улс орны зүйлүүдийг харахад зарим газруудыг шууд хувийн хвшил юм уу шалгуурыг нь хангасан тодорхой төрлийн босох мэргэжлийн байгууллагад менежмент хийх эрхийг нь өгдөг. Төр заавал хинтэд тэрийг зарж явж ямар хэрэгтэй юм бэ? Жишээл хусдаа бол нэг л жишээ байхгүй. Хусдаа бол өөрөө төр оролцохгүйгээр хусдаа траст гэдэг байгуул төрийн бос байгууллага өөрөө менежмент хийгээд аялал жуулчлалаар дамжуулаад орлогоо олоод байгалаа хамгаалаад судалгаагаа хийж байгаа газар. Ийм газар ганцхан хусдаад байх албагүй. Би зөвхөн байгаль дээр ярьж байгаа биш. Бусад газруудыг ч. Тэгээд тэр хинтэд жишээлбэл аялал жуулчлалын эргэлтийн бүс болно гэдгийг улс төрийн ямар нэгэн эрх ашиг орж дарга цэргийн өөрчлөлгүйгээр дубаа хөгжсөн үндсэн менежмент тэнд байгаа. Тэр бүс нутгийг хариуцсан менежер нь бол улс төрийн нөлөөлөөр сонгогддог биш. Яг 8 жилдээ гэхдээ дараа нь энийг ийм болгоно гэдэг зүйлээр компани засаглал хийж байгаа юм шиг менежментийг оруулж ирж хийдэг зүйл ажиллагаа. Тэгэл төртөгөө гэрээ хийгээд орон зайг л зардгийн бол тэр орон зайг яах юм бэ? Бид нар Япончуудад зарах гэж би Японы мэдрэмжийг ойлгохгүйгээр хийхэд маш хүнд байхгүй. Тийм учраас Японы компанитай хамтраад энийг л яг аялал жуулчлалаар хөгжүүлнэ гэж байгаа бол тэрэн дээр нь бид нар менежментийг нь яаж Япон жуулчд хийдэг зүйл хийгээг байгааг явуулах хэрэгтэй. Бид энэ орон зайг хангаж чадахгүй байгаа учраас гадаадын Монголд үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд орж ирээд хамгийн өндөр үнэтэйгээр аяллыг зарна. Монголчууд нь хажуудланд булаацалтаа байна. Тэгээд хэн ч очихгүй дуусч байгаа. Хувийн хвшилдэл нөөц боломж байна уу? Тэрээс бас бодлогоор тодорхой дэмжих ерөөсөө манай хүмүүсүүд хэлсэн. Хувийн хвшил Монголын аялал жуулчлалын үйл ажиллагааг ерөнхийдөө тодорхойлж ирсэн. Тэгэхээр төрөөс бид юу хүсэж байгаа вэ гэхээр ерөөсөө нэгдүгээрт энэ дид бүтцийн төр хангаад өгчөө. Хоёрдугаар саяны барьж байгаа тэр үндэсний эрх ашиг стандартыг нь тавиад өгчөө. Гуравт ямар чиглэл рүү цаашдаа энэ бусаг явахын тэрлүү нь хувийн хвшил чиглүүлсэн бизнесийн үйл ажиллагааг явуулаад гэж байгаа. Операцийг бид нар хиймээр байгаа байхгүй. Орол. За амгалан доктор. За тэгэхээр ер нь бол ингэж байгаа юм л да. Манад яг одоо орон нутагт аялал жуулчлалын гол түшээс газрууд байна уу гэвэл тэнд л байгаа. Тэнд хүлээн авах хүчин чадал маань өндөр байна уу гэхэлэр хүртээмжтэй биш байгаа даа. Үүн дээр нэг хоёр асуудал байгаа. Нэгдүгээр стандарт гэдэг зүйл хитрхи хатуу, хитрхи нийтийн байгаад байгаа учраас энэ стандартууд маань өөрөө Монголын аялал жуулчлалыг өнөөдрийн түвшинд зогсонгүй байдалд оруулчихсан юм шиг. Энэ маань юутай холбоотой вэ гэхээр бүх гэр баазуудад яг адилхан стандарт мөрдүүлсэн учраас хөвсгөлдөж, говьдож, хаанч очисон гэсэн бүр баг худалчманд бааз дотор төөрхөр болчиход байгаа. Уул нь бол үйлчлэгээний нийтлэг стандартууд нь байдаг. Тэр хүн гэрээ хойш нь харуулж байна уу, урагш нь харуулж байна уу, тэр шар байна уу, цагаан байна уу гэдэг нь бол чухал биш байна. Тэгэхээр энэ стандартыг бид нар бол маш сайн бодолцох хэрэгтэй. Энэ олон хувилбарт стандартуудыг. За дараагийн нэг зүйл нь бол энэ жуулчны баазууд хүчин чадал тухайн одоо нэг зорих газарт очиод хүчин чадлын нэмийг ихлээр юу байдгүй гэхээр гол зүйл нь ерөөсөө л нөгөө баазын тоог л нэмээд идэг. Гэтэл уул нь бол дондог гэдэг хүний бааз өөрөө хүчин чадлаа нэмээд 100 200 хүн хүлээж авах боломжтой байх тусмаа өрсөлдөх боломж бүтээгдэхүүнээс олж авах орлогын хэмжээ нэмэгдэх ёстой байтал дондог гэдэг хүний хүчин чадлыг нэмэгдүүлэхгүйгээр хажууд нь бат бүх хүмүүст авчиад өгчдөг. Тийм учраас хөвсгөл нуурын 12-ыг өнөөдөр яг Монголын аялал жуулчлалын нүүр царайг тодорхойлж байгаа шиг тийм л байдалтай болчиход байгаа байхгүй. Яг Монголыг үзье гэвэл 12-т нь очиж байна. Тийм Монголын аялал жуулчлалын одоо тэр болохгүй байгаа байдлыг үзье гэвэл 12-т нь очиж байна гэсэн. Тэгэхээр бид нэр стандарт дээр бодолцох хэрэгтэй. Дараагийн нэг зүйл нь бол бид нэр тэр жуулчны баазын хүчин чадлыг яаж нэмэгдүүлэх вэ? Монгол гэр сууц гэдэг бол тухайн Монголыг зорж ирж байгаа хүмүүсийн хонхыг үзэх одоо нэг зорилготой гэр сууц бол мөн боловч яг бүх хэрэгцээг нь хангах сууц мөн үгүй биш байхгүй. Тэгэхээр бид нэр энэ дээрээ л сайн анхааралтай хандах хэрэгтэй. За мөнгөсөн. За нэг заавал тодруулахгүй болохгүй. Аялал жуулчлалын бизнес талаасаа бол энэ бас биш юм. Монголын аялал жуулчлалд ерөөсөө жуулчны баазын тоог нэмэх, орны тоог нэмэх, нэг жуулчны компани 100 мянган жуулчин авах нь чухал биш байхгүй юу? Инхээр л алдаа руу явна эдийн засгийн хувьд. Өөрөлдвөл Монгол өөрөө маш массовын биш. Тайландд бол тэгж болно. Монгол бол мобилити. Жишээлбэл та бодолтой 10 гэртэй байж хагаад 20 гэртэй болчиход 100 тэр чигээрээ зогсно. Тэр хэрээр зардлахгүй юу? Тэр хэрээр externality гэж ярьдаг зүйлүүд байхгүй юу? Биш ээ. Монголын аялал жуулчлал нэг жуулчны компани 100 мянгаыг авахд биш. Мянгаыг аваад мянгасаа олох ашигынхаа хэмжээг эдийн засгийн оптимайзинг гэж ярьдаг. Өөрөлдвөл тэр үр ашгийг нэмэгдүүлэх явдал чухал. Жуулчны баазуудын хувьд ялгаа авахгүй. Тоогийн нэмж юм уу үйл ажиллагааг нь өргөтгөж явах юм бол манай аялал жуулчлалын өөрийн өрсөлдөх чадвар нэг компанид очиж байгаа цэвэр ашигын хэмжээ шууд багасна. Дээрээс нь явуултаа бид нэр одоо нэг саяыг ингээд ярьсаар хагаад
ажлаа одоо хариуцсан одоо үеийн хүмүүс нь одоо дутуу хийгээд хувийн хвшил авч явдаг юм чинь заавал төр оролцоо яадаг гэдгээс болоод алдчихад байгаа. Энэ дээр одоо Парето үр ашиг гэдэг нэг процент байгаа. Альва юмны одоо 80-20% гэж харьцаа. Бид эхний ээлжинд яаж хийгээд сая дээр хүрэх ёстой. Сая дээр хүрсний дараа аяндаа тал нь 20% төрөлжөөд нийт аялал жуулчлалын хамгийн үнэтэй аяллаа зардаг руугаа очиж чинь. Тэгэхээр юу гэдэг одоо 200 мянган жуулчин авж байгаа үнэтэй аяллахын одоо нэг жуулчнаас 1000 биш 2-3 мянган аваа явчихна. За 80% дээр байгаа аялал жуулчлал дээр явах жуулчдад яах вэ гэхээр дундаж ба дундаас дэжсэн залтыг бид хангаж өгжөөж энэ салбар хөгжих юм. Түрүүн одоо хэлээд байна бид нар нэг үндсэн хуулийн дээр төрийн зохицуулалтын эдийн засгтай байна гэсэн заалттай байгаа үндсэн хуулийн дээр. Гэтэл бид нар бүх юмаа төр хувийн хвшил хийн гэж хөгжсөн орны моделийг авчирч бас бид нар олон эдийн засгийн салбараа хоошин татаад байгаа. Өнөөдөр одоо ганц төмөр байна манай аялал зочдлуудын холбоонууд байна. Би хэлсэйтэй 12 сарын 4 сар нь чуа фул байж байгаа хөрөнгө оруулалтын үр өгөөж гэдэг чинь хувийн хвшил даагаад явах юу салбар биш байхгүй. Энэ чинь тийм хөрөнгө оруулалт биш буцаад анхаарна. Тийм учраас би төрд энэ аялал жуулчлалын салбартаагаа түншлээд явах хэрэгтэй байна. Хүмүүсийн төр сургаж өгье. Стандартын тогтоо хүмүүсээр хүргэе. Дээр ногоон зээлээр энэ хүмүүсийг хөл дээр тэмцээд босдог болтол нь бид төр хүүгийн татаас өгье гэж байгаа. Яг л одоо Монголын эдийн засаг шууд хөрөнгө оруулалтыг өгч чадахгүй байгаа юм. Арилжааны банкуд нь их усрын аваад дээр арилжааны банкуудын их усрыг мөнгөний аваад зөрүүгийн төр төлчгөр энэ 9% хүүтэй зээл аж ахуйн нэгжүүд очихоор ер нь жоохон 3-4 жил бид тасралтгүй энэ бодлогоо хадгалж чадвал босчихно гэж харж байгаа. За энэний үр дүнд юу вэ гэхээр аялал жуулчлалын компаниудаа одоо дэмжиж байна. Хэдэн баригдсан зочдлуудлаа хэдэн том компаниа дэмжинэ гэдэг одоо хардалт ард иргэдээс ирж байгаа. Цаашдаа ч энэ байна. Эндээс тайлбар юу гэхээр сая хэллээ 13 салбарын хүнд нэг аялал жуулчны орсон мөнгө хуваагдаж байна бидэнд. Тийм учраас бид нар энэ аялал жуулчлалын салбарт оройвтой, томоохон, урт хугацааны тэгтээ орчин үеийн ноу хавыг нэвтрүүлэх талаар нь бол төр дэмжих хэрэгтэй. Тийм учраас энэ ногоон зээлийг одоо Монгол Улсын засгийн газар цааш хэмжээд явах бах. Энэний хүрээндээ бид босох хэрэгтэй. Яг гэвэл 8 сар нь баг хагас дүүргэлттэй байгаа аялал жуулчлалын салбарыг бид нар 4 сар фул тайм ажиллуулчаад дээрээс нь өндөр хүлээлт үүсгээд хувийн хвшил нь энэ ингээд аваа явах хэрэгтэй гэж бол хувийн хвшилтэй бас тийг шахаж болохгүй. Энэ эдийн засаг өргөжжээж 11 жуулчин ирэхэд 13 төрлийн салбарын юм энэ арилжаанд оролцдог учраас бид төр дэмжиж тодорхой түвшинд нь хүргээд за одоо энэ тодорхой түвшинд хүрдлээ. За одоо хувийн хвшил жинхэнэ ажлаа аваад яв бид хангалттай бодлоо гэж. За дээр нь дахиад бидэнд байгаа нэг хүндрэл болохоор бид цөөхөн хүн амтай тархаа бутархаа том газар нутагт болсон. Хүсэн жүзээгүүд агаарын болон автозамын тээвэр дээр бид аялал жуулчлалыг хөгжүүлэхийн тулд одоо хоосон суудлын дээр нь татаас өгдөг ч юм аялал жуулчлалын татвар бий болгоод тэр татвараараа энэ салбарт зайлшгүй эд эс болсон секторт татаас өгж явж бид тодорхой тоонд хүргэж л босно. Тэгэхгүй бол өнөөдөр ган төмөр ганцаараа нэлээд юм хийлээ. Гэтэл цаг агаар яадаг үлээ бид нар. Онгоц нисгээ байцлаа гингүүт бүх жуулчид нь кэнселтэнгууд. За тэр бидний бас нэг хүндрэл байна. Бид нөгөө шинжлэх ухаан, аюулгүй байдал, жуулчдын амь наст Монгол улс баталгаа гаргаж байгаа. Гэтэл бид нар нэг хинэггүй, замбраагүйгээс хойш нэг таргуун тахал гаргахад бид аялал жуулчлалын салбарт ямар нөлөө бол. Тэнгүүд нислэг цуслагдахад ямар хүндрэл үүсв. Баян-Улгийн Улаангой баатарын нислэг цуслагдсан төдийгүй тэр хүмүүсийн дамжин транзит дараа дараагийн нислэг дээр одоо хүндрэл үүсэнгүүт нөгөө хамаг ачааг нуруундаа авч явж байгаад хувийн хвшил чинь автоматар алдагдал хүлээгээл ингээ явчихад байгаа. Тэгэхээр бид нар одоо зөв ойлголцоод үнэхээр бид бүх шатанд стандарт, норматива өөрчлөөд энэний ард хүрэх ёстой гэж зориод дээрэс нь манай зөвхөн ган төмрийн хэлснээр одоо аялал жуулчлалын компаниуд маань бодлогын хувьд, чанарын хувьд нэгдэж нийлж томрох хэрэгтэй байна. Угаал аялал жуулчлалын татвар ямар хүрээнд үйлчлэх ёстой гэсэн үг вэ? Уг нь Аль одоо субъектүүдээр тавьсан. нийслэлийн үйлчлэгээний 1% чинь одоо аялал жуулчлалаа одоо дэмжихэд гээд бид нар ингээд туршаад зарцуулна гэсэн хэрнээ одоогоор яг аль биесээр хот руу олчиход байгаа. Тэгэхээр энэ дээр бол одоо хувийн хвшлүүд байна, бусад холбоотуудын хийж байгаа зан нийтдээ аялал жуулчлалын нийт үйлчлэгээн дээр 1% татвар улс орон дээр бий болгочихё. Энэ татврын цугласан мөнгөөр буцаагаад аялал жуулчлалын салбаруудаа дэмжийе. Яавал бид дөрвөн үйлдвэртэй болох юм. За дээр нь хамгийн гол хүндрэл агаарын тээвэрлэгчүүд байна. Биднэрт үнэхээр өршөлдөөний хувьд бол одоо мят тэр үн буулгаад ингээд алдагдал түлээх гээд байгаа бол тэр алдагдлын тэр татаатаас нь санхүүжүүлдэг. Тэгээд ор хоногоо дүүргээд ингээд
олон талын одоо оролцоо багч гэсэн биедэнд чухал байна. Тэгэхгүй миний оролцоо бага юм чинь за ингэх юм чинь гэдэг хоошоо ажих юм. Хувийн хвшил бүх эрсдлийг үүрнэ гэж байгаа юм биш. Тэгэл бол дийлэхгүй. Мэдээж бид нар ганцхан хувийн хвшлийн оролцоог менежмент хийхэд нэгдүгээр хангаж өгье. Хоёрдугаар та сонсож байгаа энэ аялал жуулчлал гэдэг юм ярьж явах үед хүмүүс аль салбарыг яг оруулах уу гэдэг дээр бас зөрөөтэй байгаа даа. Түрүүн дорж огш нэг зүйл хэллээ. Аялал жуулчлалын шууд оролцоод салбар тэд гэдэг нэг тоо дэмжигч гэдэг. Хэрвээ 13 салбар үнэхээр аялал жуулчлалын өгөөжийг хүртэж байгаа бол тэр болгоноос татварыг авч тэдгээрийг аялал жуулчлалыг дэмжигч салбарууд гэж бүр тодорхойлж жагаад нэг бодлогоор явуулах хэрэгтэй. Эсвэл тур операторыг аялал жуулчлал зочд буудал хоёроор хангаж байгаа бол зөвхөн тэр хүрээнд байж байгаа асуудал шал өөр болчихж байгаа. Ингээд би сайдын хэлсэн дээрх гол тэр саяны хэлээд байгаа зүйл нь юу вэ гэхээр бид нар хувь төрийн үйл ажиллагааны зүйлүүдийг хийхдээ манад аялал жуулчлалч өөр газар өөр ялгаатай төрчлөө шүү дээ. Асуудлууд нь газар болгонд өөр байна. Тэгээ тэр болгондууд шийдэх механизмыг хийхдээ хувийн хвшлийн бас оролцоог нэмэгдүүлэх замаар менежментийн хувьд эрсдлийг болоод мэдээж хэрэг бүгдийн хувийн хвшил үүрэхгүй л дээ. Энэ ажлыг бол хамтарч хийхэд бэлэн байгаамаа л гэсэн зүйл ярьж байгаа. За мөнгө шаасан. Дэд утсын салбарын хувьд бол аялал жуулчлалыг одоо хөгжүүлэхэд чадвахын хувьд бол сүлжээ төлөвлөлттэй энэ дээр бол чадвартай байна гэж үзэж байна. Тэгээд 2020 он гэхэд бол Монгол Улаанбаатар хот 21 аймагт одоо хатуу уучлалтай авцаамаар холбогдно. Цаашид сумдуудыг одоо хямд хүртэгтэй авцаамаар холбох одоо энэ төслийн судалгааны ажлууд бол манай дээр хийгдэж байна. Агаарын тээвэр болон автээврийн байгууллагуудын чадварыг дээшлүүлэх, өрсөлдөх чадварыг дээшлүүлэх асуудал бол хамгийн одоо нийт тэргуунд одоо яригдах асуудал байгаа. Агаарын тээврийн компаниудын өрсөлдөх чадварыг дээшлүүлэхгүй байх тохиолдолд агаарын тээврийн үнийг бууруулах тал дээр бол нэлээд асуудалтай. Тэгэхээр одоо нөгөө сайдын одоо хэлж байгаагаар төрөөс одоо татаас олох энэ эрх зүйн зохицуултыг бол бий олох нэг тэргүүний шаардлагатай байна. Мөн авто тээвэр, агаарын тээвэр, төмөр замын үйлчилгээний багц үйлчилгээнүүдийг бий олох одоо аялал жуулчлалын операторуудтай ингээд багц үйлчилгээг одоо бий олох нь бол аялал жуулчлалын одоо үйлчилгээ үн өртөг тээврийн байгууллагуудын үнийг бууруулах бас нэг юм нөхцөл боломжийг бий олох юм аа л гэж үзэж байна. За тэмүүлэн гэж. Бид нар бас нэг аялал жуулчлалын салбарыг зөвхөн одоо юу гэдэг өнөөдрийн тэр байгаа аялал жуулчлалын одоо тэр баазууд гэдэг юм уу, гэр кампууд гэдэг юм эдгээр бол төсөөлж хармаар юм шиг байна. Гэтэл дэлхий дээр бол жишээ нь одоо юу гэдэг Африкийн Танзан, Кенияч гэдэг юм уу те тэд нар сафари аяллууд, тансаг чиглэлийн аяллууд гэдэг юм уу те бид нар энэ ч $50 өртөгтэй гэр баазыг борлуулах гэж худалдах гэж явж ирснаас илүү $500 өртөгтэй өөрсдийн эко аялал жуулчлалыг хөгжүүлэх гэдэг бол бас бодлогын тэргүүлэх салбар болж байгаа. Ер нь бол зүгээр аялал жуулчлалын салбар гэдэг маань түрүү хэлсэнчлэн ер нь тухайн тэр Монголыг зорж ирж байгаа жуулчинд, тухайн тэр үйлчлүүлэгчид бид нар бол сэтгэл ханамжийг борлуулж байгаа асуудал болчихж байгаа. Тэр хүн сэтгэл ханамж хэр байх вэ? Монголыг зорж ирж байгаа нийт дийлэх жуулчдын маань бол сая түрүү хэлсэн судалгаагаар 70 орчим хувь нь бол Монголын тэр онгон байгаль, дээрээс нь бол нүүдлийн мал аж ахуй гэдэг зүйлийг сонирхож ирж байна. Өв соёлыг сонирхож ирж байна. Энэ маань бол нэгэн үгээр тайлбарч хэлэхэд эко гэдэг зүйл болчихж байгаа. Монголыг ерөөсөө хайх, Монголыг брендинг үүсгэх, Монголыг дэлхийд таниулах гол түлхүүр үг бол эко байна. Тэгэхээр бидний одоо аялал жуулчлалын гол бодлогын маань цаашдын урт хугацааны суур бодлого бол эко туризм дээр хөгжих ийм боломж болцоо бол байна шүү гэдэг зүйл байна. Энийг би зүгээр дэлхийд одоо хамгийн сайн хөгжүүлж байгаа улс орнууд бол саяын тэр Африкийн улс орнууд байна. Дээрээс нь Япон бол энэ дээр бас сая сүүлийн жилүүдэд маш том одоо эко туризмын шинжилгээг бол хийжлээ. Тухайн тэр олон улсын байгууллага одоо төрийн бус байгууллагуудтай хамтарч ийж энийг бол төрөлжүүлэх. Яг энэ эко туризмын чиглэлээр аялал жуулчлалын нэр төрөл брэнд бүтээгдэхүүнүүдийг үүсгэх талаар бол одоо өөрсдийн ажлыг хийж байна. Давхар эко туризм хөгжснөөрөө энэ зөвхөн эдийн засгийн ашигаас гадна энэ ч бол бид нар давхар байгаль орчныг хамгаалах ажлуудаа бол давхар хийж байна. Японы нэг жишээ байгаа л да. Жишээ нь тэнд одоо халим ажиглагчдын холбоо гэж байна. Дээрээс нь одоо юу гэдэг эко аялагчдын холбооч гэдэг юм уу. Энэ хоёр холбоо гэхэд зөвхөн Японд бий болж байгаа эко туризмын дийлэнх хувийг бол бүрдүүлж шүү гэдэг асуудал ярьж байгаа. Сая бид нар ярьдаг хустай турууны тэр одоо тахи ажиглах асуудлаар чинь одоо эко туризмыг хөгжүүлж болж байна. Цаашид одоо юу гэдгийг тухайн дээр сарлаг байдаг юм уу, хавтгай байдаг юм уу, өөрсдийн онцлогт нийцсэн ан амтан эсвэл байгаль орчин тухайн дээр газар нутгийн онцлогт нийцсэн аялал жуулчлалыг бол хөгжүүлэх боломж олцвол зөндөө байна. Юунд төлөө бид нар одоо Монгол улс маань бол байгалийн болоод тусгай хамгаалалтаа дархан цаас газруудтай байлээ те. Энийг ашиглаж бол тухайн бүс нутагт өөр төслүүдийг хэрэгжүүлэх тухайн тэр одоо юу гэдгийг эко туризмыг хөгжүүлж байгаа аж ахуйн нэгжүүдэд төрөөс тодорхой урамшуул дэмжлэг үзүүлдэг. Тухайн тэр эко туризм дэмжиж байгаа аялал жуулчлалын компаниудыг шагнаж урамшуулдаг байвал энэ бол бидний аялал жуулчлалыг харах өнцөг маань бол илүү
өргөн том цар хүрээнд очих болов гэсэн тийм бодолтой. За дорж академич. Энэ аял жуулчлал Монголд бол сая үүсэж байгаа юм биш л дээ. Та нар бол мэдж байгаа их Монгол Улсын үед бол Марк Поло, Ромын Папын төлөөлөл Монголд бол аялжилж байсан. Энэ бол Монголын эрттэй бий болчоод тэгэхээр бол тухайн үедээ бол торгоны зам одоо Монголын их гүрний оруулсан зам хувь нэмэр маш их бий. Цайны зам гэж байгаа. Тэгэхээр бол яг яг үеийн 3 улсын эдийн засгийн коридорд бол аялал жуулчлалын салбар бол нэгэн томоохон одоо анхааралд бол байгаа. Эндээс судалсан 32 төсөл бай. 32 төсөл. Энд гэлэг ихт бол зөвхөн 13 дэд үтсийн 13 төслөөс 7 нь бол Монгол таалбартай байгаа. Тэгэхээр бид ягаад вэ гэвэл энэ торгоны зам, цайны зам дагуулчин болоод нийтлэг соёл бий болцсон байх нь байна шүү дээ. Тэг хятадууд, оросууд, монголууд бол хамтраад энэ аяллыг хийж байсан. Цайг бол хятадаас монголоор дамжуулаад Орос, Европ руу гаргаж байсан. Торгойг бол энтгэг хятадаас бол монголоор дамжуулаад тийшээ гаргаж байсан. Тэгэхээр бол энд брэнд бүтээгдэхүүн нуугдж байгаа байхгүй юу? Ягаад гэвэл цайны замаар аялья Монголын. Торгоны замаар бол аялья. Тэгэхээр бол энэ хоёр том өрөнтэйгээ хамтраад тийм шин брэнд бүтээгдэхүүнийг бол бий болгох хэрэгтэй. Нөгөө талаас бол би сая ярьлаа. Ерөөсөө энэ төрийн оролцоо Монголын эдийн засагт их байгаа учраас бол Монгол бол хөгжихгүй байна. Та нар аваад үзэл да. Ус бол орцоход бол тэнд хинч шууд ухч өгдөг. Ус бол өөрөө шуудагаа явчихдаг. Эдийн засаг бол яах вэ гэвэл энэ голдролоороо явах ёстой. Тэнд хаана зад тавьж яана ус. Тэндийн алан босгох нь байна шүү дээ. Ийм учраас бол төрийн оролцоог бол аль болох багасгах. Би daaj бол хөгжгөл да тий. Энэ орон нутгад суурилсан тэр одоо шинжээ өгөртэй хэлсэн нутаг байна, Туваатай хэлсэн байна. Энэ зүүн тийшээ одоо Хятадын өвөр монголуудаа хэлсэн. Энэ өөрсдөө бол хөгжөөд явах л да. Тэнд саад битэхи гагцхөө дэд үтсийн хөрөнгө оруулалтынхт бол төрөөс бол анхаар. За мөнгөт. За хотын аялал жуулчлалыг хөгжүүлэхэд бол бид бас анхаарах ёстой. Яах вэ гэвэл Азийн орнууд одоо эдийн засгийн хямралд орсон бий. Яагаад вэ гэвэл их аялагчид гадагшаа явсан учраас валюта гадагшаа гаргаа явуулсан. Манайхад энэ хандлага бол бас гадагшаа аялагчид их болчих. Манайх чинь бол ханш валют бол багтаа улсууч үед. Нөгөө талаас одоо гаднаас манайхыг зөрж илж байгаа хүн бүхнийг бол аялагчид биш ээ. Ягаад гэвэл манайхаас мөнгө олох гэж ирж байгаа цагаачд байна. Манай бизнесийн байгууллагуудад ирж ажиллаж мөнгө олж байгаа төр зүрийн ажилчид байна. Манайх бол энд оруулаад энэ одоо аялагчид гэж энийг салгах хэрэгтэй. Салгаж. За. Бид бол гаднаас мөнгө бидний дөх улсуудыг цуглуулах ёстой шүү дээ. Энэ талаас нь бол тооцоог бол нэрэн гаргах гэх бол манай статистик бол уруу гаргаад байна. За мөнгөт. Тийм. Манай аялал жуулчлалыг хөгжүүлэхэд биднэрт нөөц байна гэвэл аягүй их нөөц байгаа л да. Гэхдээ яг аль нөөцөөс нь эхлэх үү, яг энэ нөөцийг эхлэхэд бид нар хэр бэлэн байгаа вэ гэдэг жижиг зүйлүүдээс эхлээд бас жоохон бид нар бодмоор санагдаад байдаг. За антмөр дарга амгалан доктор энэ төр бол аягүй сайн мэдж. Өнөөдөр карманда $2000 кармадад ирсэн жуулчин $1000 буцаагаал аваа явчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тохиолдолд биднэрт хамгийн тодорхой өгөөжийг нэмэгдүүлэх боломж юу вэ нү гэхээр бас яг энэ зүйл дээр бид нэр ажиллах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. За энэ дээр жишээ сая сайдын ярьдаг тэр бидний тэр үйлчлэгээний чанар. Хоёрдугаарт нь эргүүлээ бид нэр тэр улсуудад бид нэгэнд аялал жуулчлал гэдэг чинь хүн сэтгэгдэл, мэдрэмж, таатай орчин уур амьсгал зарж байгаа учраас бид нэр энэ зүйлийг бид нэр хэрхэн яаж зарах вэ, хэрхэн яаж хүнд хүрэх вэ гэдэг асуудлуудыг бид нэр ярина л та. Эсвэргээрээ бас нөгөө талд эргээд бид нэр яг ийм зүйл дээр ингэдэг байхгүй. Үйлчлэгээний чанар бид нар айгу муу манай үйлчлэгээний чанар өндөр түвшинд хүрэхтэй, олон улсын түвшинд хүрэхтэй гэхлээр яг аль олон улсын түвшин те яг үйлчлэгээн дээр яг юу нь болохгүй байгаа. Гүйтгөө ер нь л манай үйлчлэгээ өөртөө мууштай гэл ингээл яриад эхэлдэг байхгүй. Тэгэхээр эн чинь бид нар бас ингээд өөртөө дотооддоо жишээлх юм бол бие бинийгээ ингээ халаад байгаа байхгүй бас нэг талаараа. Бас хиймээргүй шүү дээ. Одоо чинь гайгүй нэг үйлчлж байгаа. Өнөөдөр та жишээлх юм бол 1000 төгрөгөөр
юм худалдаж авчаад эргүүлээд 10,000 төгрөгийн юм худалдаж юм уу 100,000 төгрөгийн худалдаа авч байгаа юм шиг ингээ үйлчлэгээ нэхэд ахлаар чин энд нөгөө өвөл ойлголцлууд чинь бий болчиход байгаа юм. Өнөөдөр ингээд танд ингээ артаа хаяганд 1000 төгрөгийн ус хийгээд ингээд өгөөд үйлчлэх үү эсвэл бол танд аюул сайхан инээмсэглсэн залуучууд хурж ирээд үйлчлэх үү гэдэг чинь хоёрын хооронд л бид нэр ялгаагаал олж харах хэрэгтэй болчиход байгаа юм. Ингийн бол биднэрт бол яг эдийн засгийн үр өгөөжүүдийг дээшлүүлээд явъя өгөөжийг нэмэгдүүлээ тэр аваа буцаж байгаа $1,500 бид нар буцаагаад энэ зах зээлдээ үлдээчих юм бол одоо байгаа бид нар жуулчин дээр ярих юм бол энэ өгөөж чинь эдийн засгийн тоогоор аюул өндөр болоод ирчих юм боломжтой байгаа байхгүй. Үйлчлэгээн дээр ба штэ. Яг ямар үйлчлэгээний стандарт гэж авах вэ? Монгол. Бидний алсын хараа харж байгаа тохиолдолд Монголын ямар үйлчлэгийг дэлхийн стандарт болох вэ гэдгийг заавал бодож явах хэрэгтэй. Жишээл манай бизнесийн одоо баазуудаас ярьж байгаа жишээл гэр дотор нэг гэр дотор хаан саун гэдэг зүйл яг одоо хорхог хийж байгаа юм шигээр тогоотой усан дээр тогоотой чулууга халааж агаад хийгээд явж штэ тий. Заавал бид нар Япончууд шиг мэдчилгээг бүхийлгээд бас тийм байж болно. Тэр буудлын өөрөө Япон дизайнд биш болов. Тийм учраас бид нар юу вэ нөхөр тэнцээ зөвхөн Монголын онцлогийг харсан хөөрөгт мэдчилгээгээд тэгээд хажуугаар нь хөөргөө өндөр түвшинд борлуулдаг, хөөргөний тухай домог үлгэрүүд аялал жуулчлалын бүтээгдэхүүн болдог. Энэ нь магадгүй бусад Казахстан мэтийн гэрийг зардаг газрууд руу ийм стандартад тэд нар орохын төлөө явдаг гэж болно. Энэчлэн аялал жуулчлалын үйлчилгээнд бид нар юг түгээмэл түрүүн сайд ярьсан. Түгээмэл байдлаар нь авахыг бид Монголынхаа онцлог дээр суулгуулсан ямар үйлчилгээг брэнд буюу дэлхийд бас үйлчилгээний салбарт экспортлохын гэдгээ одоо бодлогоор дэмжиж өгч явах хэрэгтэй. Тэгэхгүй бол бүгдийг завчаад байж болохгүй маа л гэсэн санаа. 15 онд л нийслэлийн аялал жуулчлалын газраас хийсэн бас судалгааны үр дүн байдаг шүү дээ. Үйлчилгээний салбаруудаар хамгийн сайн үнэлгээ авсан газар хаана вэ гэсэн малчин айл зочилсон гэдэг. Тэр маань өөрөө юу вэ гэхээр яг хүн байгаагаараа хүнд хандаад үйлчлэх асуудал яригдсан. Тэгэхээр бид нар чинь ингээд за тэр Орсын стандарт, Франц стандарт, Англи үйлчилгээ гэж, за Япон үйлчилгээ, Солонгос үйлчилгээ гэж бүх юмыг базаад нэг болгох гэхлээр эн чинь ер нь нөгөө олон хотод нэг баг тоглохлаараа амжилт үзүүлдэг гэдэгтэй л адилхан юм болчиход байгаа. За нэвтрүүлгийн цаг дуусч байна. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевиз Алсын хараа нэвтрүүлгээ хүргэлээ. За энэ удаагийн нэвтрүүлгээр аялал жуулчлалын салбар хөгжлийн нэг гол тулгуур мөн үү гэдэг асуудлыг хөндөж нийгмийн төлөөллүүдийн байр суурийг хүргэлээ. За энэ удаагийн хэлэлцүүлэгт улсын их хурл, зам тээврийн хөгжлийн яам, байгаль орчин аялал жуулчлалын яам, за мөн салбарын мэрэгжлийн холбоо болон эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.